За, сайн байцгаана уу? Сайхан наадцгааж байна уу? Сайхан наач. За, баяр наадмын сэтгэгдлээсээ хуваалцсан уу? Оо, баяр наадам их гоё болж байна. За. Сэтгэгдэл их өндөр байна. Сэтгэгдэл өндөр байна уу? За, их чинийгээр ярьж болно шүү. Амдаа ойртуулаад ярьчих. За, баярлалаа. Өнөөдөр ингээд цагаан нурсан маань түүх 40 жилийн ойн баяр бол маш сайхан өргөн дэлгэр болж байна. Цаг агаар сайхан байна. За, миний өнөөдрийн хувьд манай гэр бүл бол одоо энд цас даргын тамгын газрын дарга, хилийн заставт орлогч. Би өөрөө одоо ерөнхий боловсролын сургууль биеийн тамирын багшаар ажиллаж байлаа. Тэгээ өнөөдөр болохоор би одоо сайхан одоо Баяндоо сумын зам Дашин тогтоо гэсний нэрэмжит одоо нэг нэрэмжит шагналыг бид нар 9 дахь удаагаа сумандаа зохион байгуулж байгаа. Тэгээд өнөөдөр ингээд 40 жилийнхээ түүхт баярыг тэмдэглэж байгаа Цагаан нуур сумандаа одоо залуу өсөх ирээдүйт залуу бөхийг шалгаруулж Бат хуйг тийм ээ Бат хуйгийн баяр ням гэдэг одоо залуу бөхөд энэ шагналаа гардуулсандаа би маш их баярлж байна. Ингээд одоо ингээд эрхэм төлөөлөгч Цагаан нуур сумын эрхэм төлөөлөгч танд ажлын амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Баяр сайхан байлаа. Баяр сайхан байлаа. Сайхан баярлаарай. За, эгч бас нэг сэтгэгдлээ хуваалцаа. За, амдаа ойртуулаад ярьчих. Юу гэдэг вэ? Сайхан наадж гэнэ үү? Оо, сайхан нааж. За, чи асуугаа хараа. Асуудал байхгүй шүү дээ. За, баяр наадам сайхан өргөн болж байна уу? Өргөн сайхан болж байна уу? Сэтгэгдэл ямар байна? Оо, маш өндөр байна. Та өндөр насны бид хүлээн авч энэ сайхан яасан дээр хүндэт юу хурлан гишүүн юу нэг гишүүн гэдэг үү? Та нар хүмүүжлэгч шүү дээ. Их хурлын гишүүн баярлаж. Их хурлын гишүүн ч байсан яа. Өө, чөлөг жишээ. Баяр маш их баярлж байна. Ахмадууд бид нарт бас манай үеийнхэнд бол дарга байсан байх. Одоо манай үеийнхэнд чинь ардчилсан нийгэм чинь төлөөлөгч буюу одоо ингээд юмнууд бол үйлчлэгч байх хэрэгтэй. Их хурлын гишүүд чинь үйлчлэгч байх. Эрхэм хүндэт сонгогч л байгаа юм чинь тий. Гишүүн та нарынхаа ажилд амжилт хүсье. Өндөр амжилт хүсье. Сайхан байна. 1 1 1. За, баярын мэнд. За, сайхан наадж байна уу? За сайхан наач байна уу? За, ажил өндөр байна уу? Тарган сайхан зусч байна уу? За, одоо Цагаан нуур сумаас аймгийн Эрдэм хурлын одоо юугаар дэвшсэн Батсулдаа баяр хүргье. Ард түмнээ сайхан харж хандаж ард түмнийгээ амьдралд ихээ гүтээж одоо хийх ёстой юмнуудыг хийж дэмжиж сум орон нутгтайгаа өрсөлдөж ямар юм дутуу байна, ямар юм хиймээр байна, тэрийг одоо хоорондоо зөвлөдөж сайхан хийж бүтээн байгуулалт хийж байвал их сайн байна. Тэгээд одоо ингээд баяраа наадмаар 40 жилийн өмнө баяраа наадмаар ирж энэ зон ах одоо зориулж ирж баяр тэмдэглэж бусдаа хүлээж авч байгаа нь бас их сайшаалтай байна. Тэгээд одоо ажил төрөлд нь сайн сайхан алтан шар замын үлзээтэй алтан одсон гялзаж яваарай гэж залуу хүнтэй ирээ. За, ерөөл бац өшгээ баярлалаа. Урт нас удаан жаргаарай. За, асуугаарай. Зүгээр ээ. Зүгээр зүгээр л. За, баяр наадам сайхан өргөн болж байна. Сайхан болж байна. За, сумын Оо, сумын 40 жилийн маш сайхан болж байна. Тий. За, аймгийн төлөөлөгч Батсул дүүд ажлын өндөр амжилт хүсье. За, ингээд миний дүү аян зам нь өлзийтэй байж ажил төрөл нь өөд өөдөө өргөн дэвшиж явах болтугай гэж ерөөе дээ. Ерөөл бат өшгээ. Ингээд миктэй ингээд ярьдаг байхгүй. За, Баярхүү ах сэтгэгдлээ хэлнэ үү. Бас ингээд шууд бичлэг явуулж байгаа. Энэ бол ингээд дараа нь шууд ингээд түүх болж үлдэх. Одоо дүү нь бол одоо таны хоббиг бас өвөлж авсан хүн байгаа юм. За, тэгээд сэтгэгдлээ хэлнэ үү. За, сайхан баярлж байна. За, сайхан баярлж байна. Манай сумын 40 жил их сайхан болж байна. Баяр наадам өргөн дэлгэр болж байна. Миний өөрөө болохоор кинонд энэ олон жил ажилласан болохоор 40 жилийн баярын концертын өмнө дэлгэцэн кино Тайган эзнээ гаргаж үзүүллээ. А мөн спорт зааланд одоо миний тухайн кино гаргаж явсан уран бүтээлийн одоо тийм зарлалын самбар гарсан байгаа. Тэгээд ер нь одоо сайхан байна баярлж байна, сайхан одоо ийм баяр болж байна. За тэгээд цулаадаа баярлалаа. Нутгийнхаа иргэд хөдөлмөрчдөө хүлээж авч ингэж одоо угтаж байгаад баярлж байна. За тэгээд одоо чи баярлалаа Цулаа сайхан байна. Сууч. За. Ингээд шууд биччихнэ. За харин тийм байна. За баярлалаа. Танд ингээд.